Эй, за сайн байцгаана уу зулсан. Энэ өдөр мэндийг хүргэе. За уулзалгүй хутлаа. За өнөөдрийнхөө бичлэгээр би тав хүндээ нэгэн гоё мэдээг дуулгая. Энэ мэдээ маань болохоор урдны 8 хийжсэн мөнгөөрөө ашгараа гэсэн үг. Ашгараа би ид бүрэн компьютер авсан байгаа. За ид бүрэн компьютер маань нэг дөрөлтгөн 3 сая төгрөг. Тэгэхээр анх бичлэг оруулснаас хойш 3 сая төгрөг хийсэн байх гэсэн үг. Дээрээс нь тав мэдэж байгаа би батл пасс бас сая гарын төгрөгөөр авсан. За ингээд 4 сая төгрөг. Бараг 5 сая төгрөгийн 8 хийсэн байна. За ямар 8 яаж хийгээд өгнө үү? Та бүхэн миний өмнөх бичлэгийг үзээрэй. За энэ удаагийн бичлэгээр та бүхэндээ би та бүхэнтэй компьютерийнхаа үзүүлэлтэд танилцуулъя. Дээрээс нь D-Market руу мөнгө яаж хийх вэ? D-Market руу мөнгө авах хийх аргыг би олсон байгаа. За D-Market руу бүгдээрээ мөнгө хийж хямдхан айтам авч боломжтой боллоо. За ингээд хэдүүлээ компьютер дээр үзүүлэлт болон D-Market руу яаж мөнгө хийх аргаасаа тавтай болцъя. Залуусаа. За миний компьютер үзүүлэлтэд танилцуулъя. За компьютер үзүүлэлт маань одоо энэ одоо юу гэдэг юм бэ? Би бас сайн мэдэхгүй л байна. За гэхдээ i5-ын 10400F гэсэн CPU-тэй Core TN загвар юм байна. За тэгэл 2.9 ГГц-тэй 16-гийн RAM-тай double RAM 8 GB-ийн RAM-тай. Тэгээд график карт нь 17 GTX 1070 8 GB-ийн RAM-тай ийм компьютер босгосон байна. За дэлгэцэн юу нь маань болохоор хаана вэ? Цон дойн шүүд. А тийм юм шүүд. Хэмжээний нь 144-ийн монитортай. За ийм иж бүрэн компьютер болсон. Энэ маань 3 сая төгрөг болсон. Зия. За ингээд дараагийнхаа юуг оръё. За юу вэ гэхээр D-Market хэдүүлээ мөнгө хийж чадахгүй байгаа. D-Market хэдүүлээ яаж мөнгө хийх вэ гэхээр Web Money гэж ийм сайт байгаа. Энэ одоо интернет банк гэх юм уу? За интернет банк гэх юм биш үү? За эндээс болохоор хэдүүлээ Visa карт, олон улсын картаар ийшээгээ ямар төрлөөр мөнгө хийж болно. За яаж мөнгө энэ дээр бол төрөл бүрийн данс нээж болно. За биткойны данс байна. За VNR гэдэг нь рубль баха. Рубль VMZ нь болохоор долларын юм дансны төрөвч нээгдэв байгаа. За эндээс хэдүүлээ Visa картлог мөнгө татж авч болно. Ийшээгээ хийж болно. Айгүй амар болцсон. За тэгээд энэ дээр бас юу байгаа? Нууцлалууд байгаа. Энэ нууцлалыг биелүүлэх үе яах вэ? За. За тэгээд энүүгээрээ хитүүлээ яаж мөнгө хийх вэ? За би сая энд нэг таавалт хийсэн байгаа. Тэрийг тав хүнд үзүүлье. D-Market руу. За энэ $29-ыг сайби инди маркет та мөнгө хийж үтсэн. За $29 хийцэн. За $29 хийвэнгүүтээ $23-оор нэг аркана худалдаа авсан байгаа. За тэгээд үтсэн $13 байна. За энэний ташрам одоо мөн орсын сайт маань гэдэг веб-монитор дотч болно.
За энэ web money байна. За одоо энэ дээр ингээд дансаа бичээд таны данс нь хэдэн дөрөв. За энэ бол $30 доотлон $30 заавал датаа болт хийдэг. За $30 хийлээ. Кодо хийлээ. Ингээд явуулчнаа. За өөрөөхөө данс руугаа явуул. Visa карттаа сонгоод ингээд дансаа бичээд ингээд яваад таны данс руу ажлын үдийн 3-4 хоногт орчдөг байгаа. За web money л бас мөнгө ингэж хийж болно. За тэрнээс гадна эндээс хямдхан айтем захиалж аваад тэр хямдхан айтмаа энэ Орсын сайт зарад тэгээ буцаага мөнгө болгоод мөнгөө димаркетл буцаа хийдэг юм ашиг бас байгаад байлаа шүү. Яа тэгээд сүүлийн юм дата авалтад маань одоо энэ харагдж байна. Одоо $620 болсон байна. За энэ доллар маань их болох тусам фид үлдэг, фи маань ингэж багасна. 6% болтлоо багасна. За энэ бол энэ нэртэй нөхөр даавар ш бол 6% фи төлж бараа зард юм байна. А худалдаа авахтаа бол 3% бонус авдаг гэсэн, бараг бонус л гэсэн үг дээ. Тэгэхээр энэ нийлээд 10 болчих юма гэсэн. Тэгэхээр энэ сайт та аваад зараад байхад бол ямар ч фи төлөхгүй байгаа гэсэн бараг утга илэрхийлэгдэж байгаа. Тийм учраас эндээ сайн аймаа хийгээд хам бол фи төлөхөө болоод ирэхээр димарктаас айтем аваад энэ Орсын сайт зарах юм бол бараг 100% ашигтай шууд гөхөр байгаа. За яг хөө нэг мөнгө шилжүүлэхэд л нэг 3% фи төлдөг. А энэ мөнгө датаа авалт хийхэд 5% фи төлдөг энэ ч. За эндээс датаа авалт хийгээд 5% фигээ өгч нь. А димаркт руу мөнгө оруулахад 3% фи төлдөг байгаа. За ийм юуний мөнгөний димаркт руу мөнгө хийдэг веб мони танилцууллаа. За дараагийн хичлэгээр би та бүхэнд илүү гоё ашиг олох хамгийн гоё том боломж юу хамгийн хурдан мөнгө өсгөх арга та бүхэнд танилцуулнаа. За ингээд